아다 Өнөөдрийн номын айлдварт тайлбарлан номлох ном бол бодисын явдалд орох үе ном байгаа. За үүн дээр нэмээд сэтгэлийг засах, оюуныг засах наран гэрэл хэмээх энэ хоёр номыг тайлбарлана. За бодисын явдалд орох номыг бол Шанд Тавагийн айлдсан. За Шинд Тавагийн айлдсан тэр цагаас хойш хотод энтхийн оронд бодис сэтгэлийн өвцгийг номлосон тайлбарласан хамгийн дээд ном нь бол энэ ном болсон. Мөн төвдийн оронд ч гэсэн ялгаагүй бодисын явдал орох номыг төвд хилэнд орчуулсан тэр цагаас хойш бодис сэтгэлийн өвцгийг гаргасан хамгийн дээд ном нь бол энэ ном болж ирсэн юм аа. Хамгийн гол эрхэм ном нь болж ирсэн. За төвдийн оронд сажанима гэлэг гих мэт бурхны шишний бүх уламжлалууд бүгдээрээ энэ номыг үздэг, уншиж судалдаг, бодож бяцлагдаг. Харин оюун засахын наран гэрэл хэмээх энэ ном бол оюун засахын долоон утга хэмээх номын тайлбар юм. За энэ долоон утга хэмээх номыг бол гэвч чадхаваа айлдсан байгаа. За гэвч чадхаваа бол бодис сэтгэлийн маш их анхааран авлага болгож ирсэн. За ингээд түүний айлдварыг товчилж үндсэн шүлэг болгож оюун судлахын долоон утга хэмээх энэ номыг бичсэн байна. За энэ номонд тайлбар хийсэн нь бол энэ оюун судлахын наран гэрэл хэмээх энэ ном юм аа. Энэ хоёр ном бол хоорондоо зарим нэгэн талаараа жоохон зөрүүтэй байгаа. За ямар таа ч энэ оюун судлахын наран гэрэл хэмээх ном бол гэвч чадхавын айлдвар номлол дээр үндэслэж явж байгаа. За бодисын явдал орох номыг бол би Хүн Нүрэн Бүжээ багшаас Доржтанд энэ номыг хүртсэн эхлээд бодис сэтгэлийн магтаалыг сонссон. Түүний дараагаар бодисын явдал орох номыг сонссон. За тэгээд үүнтэй холбоотой гол гол номнуудыг бол Хүн Нүрэн Бүжээ багшаас хүртсэн. Харин оюун судлахын наран гэрэл хэмээх энэ номыг бол Лингрен Бүжээ багшаас хүртсэн юм аа. За өнөөдөр энэ хоёр номыг тайлбарлах гэж байгаа. За ингээд энэ номын айлдварыг сонсож байгаа хүмүүсийн дунд бол Хүн Нүрэн Бүжээ багшийн хойд дүр маань энд морилсан байна. Мендлон хийдэд номд суралцаж бол олон хүмүүс номлох ийм хэмжээнд хүрсэн. За мөн Лингрен Бүжээ багшийн хойд дүр ч гэсэн энд хүрэлцэн ирсэн байгаа. За ингээд энэ хоёр хувилгаа морилон ирсэн би их баяртай байна.
За бид бүхэн одоо энд дээдийн номыг чухалчилж цугласан. За ном гэдэг маань бол төвд хилэнд чой гэж одоо нэрлэдэг. Чой гэдэг нь бол засах гэсэн утгатай. За юуг засах ёстой юм бэ? За бид өөрсдийн одоо дотоо сэтгэлээ, дотоод бодлоо засах гэсэн үг юм. Би хэрвээ одоо бид өөрсдийн дотоо сэтгэл бодлоо засаж чадах юм бол үүний үр дүнд нь бидний хэл яриа засагдана. Мөн одоо биеийн явдал муур ч гэсэн одоо засагдах юм аа. За хэрхэн яаж засах вэ гэвэл эхлээд одоо бид биеийн одоо явдал муур байдаг бусдын амийг таслах, бусдад тэмцэлдэх, бусдаас одоо эд хөрөнгөнд хулгайлах, мөн одоо бусдын эрүүл мэнд бие махбодд нь одоо сөрөг нөлөө үзүүлдэг, биелгийн хүчрхий илүүлдэх гэх мэт эдгээр одоо энэ биеийн гэмт явдлууд байгаа. За ингээд и бусдад одоо хохиролт, бусдыг зовоодог, бусдыг хохироодог ийм биеийн явдал мөрийг одоо засах ёстой. Хэрвээ одоо энэ за тэгэхээр энэ одоо гэм бүийн биеийн одоо биеэр үүлддэг энэ гэмт буруу явдлуудыг одоо бид засах ёстой. Хоёрдугаарт нь хэл ярианы одоо буруу явдлууд байгаа. Ширүүн үг хэлдэг, бусдыг дурамжилдаг, хов зөөдөг. За зарим үед бол хүмүүс одоо худлаа ярьдаг. За их одоо за мөн одоо бусдыг одоо дурамжилдаг, ширүүн үг одоо хэлж дурамжилдаг. Бусдыг хямраах, бусдыг одоо дорд үзэх, дурамжлах ийм хэмжээний төв ийм үүний тулд одоо бусд ширүүн үг хэлдэг. Энэ мэдчлэнгээр одоо хэл ярианы буруу явдлуудыг одоо бид нэр засах ёстой. Энийг засаад үүний оронд нь бол одоо шударга үнэн хэлдэг, бусдад одоо айдуу зөөлөн үг хэлдэг ийм одоо явдал мөрийг бий болгох ёстой. Хин нэг хүн ярааг нь одоо сонсоо суух дуртай тийм одоо байх хэрэгтэй. Зарим хүмүүс одоо ярьдаг, түүний яриа эхлэн гутал одоо түүнд нь тааламжгүй санагддаг, одоо сонсомооргүй болж эхэлдэг, холдмоор болж эхэлдэг. За тийм учраас зарим хүмүүс одоо яри эхлэн гутал одоо жихээ таглаад холдмоор одоо санагдах үе байдаг шүү дээ. Энэ тийм учраас бид одоо хэл ярианы буруу явдлуудыг одоо бид засах ёстой юм аа. За бид нэр одоо сайхан одоо үг яриа ярьдаг, утга учир та үг ярьдаг, учир үнэн шударга үгийг хэлдэг юм байх ёстой. За хэл ярианы хувьд бол бид нэр адгуу самттай харьцуулах юм бол үнэхээр гайхамшигтай одоо чадвартай. Ийм чадварыг одоо бид нүгэл хилэнц хураах одоо ийм нүгэл хилэнц хураахын тулд ашиглах юм бол хайрын болно. Тийм учраас бид нэр одоо энэ хэл яриаг аль болох одоо зөв зүйлд одоо зарцуулах нь чухал. Шударга үннийг хэлдэг байх хэрэгтэй. Үүн дээр нэмээд одоо тарин уншдаг, бурхтын одоо зүрхэн тарныг одоо уншдаг байх хэрэгтэй. Хамгийн гол зүйл нь бол бид нэр одоо сайхан зүйлийг одоо бусдад хэлж ярьдаг байх хэрэгтэй. За ингэх юм бол одоо бидний хүм энэ одоо хэл яриатай ийм сайхан одоо хэл яриатай болсны үр дүн гарч ирнэ гэсэн үг юм. За бие махбод болон одоо хэл ярианы одоо явдал мөрийг бол ер нь хүний одоо явдал мөрийг бол гадна талаас нь одоо хүчээр хийхэд бол хэцүү. За хүчирхийлдэг хүний доор одоо суух үе хамаагүй одоо ийм зүйлүүдийг хийж болохгүй шүү, ийм зүйлүүдийг ярьж болохгүй шүү гэж одоо хүчээр одоо хилдэг боловч яг үндэ бол үнэхээр одоо тэр хүний бүхэл явдлыг бол хянах одоо хян чадахгүй гэсэн үг юм. За тийм учраас биеийн одоо явдал мөрийг, хэл ярианы явдал мөрийг одоо засахын тулд бид эхлээд дотоод сэтгэлээ засах хэрэгтэй. Сэтгэлээ засахын тулд бид эхлээд үнэхээр одоо бие өөрийн дотоод бодол санаахаа засъя гэсэн одоо ийм бодол байх хэрэгтэй. Энэ гадна талаас хэн нэгэн хүн одоо шахаж, хэн нэгэн хүн одоо хэн нэгэн хүний шахалтанд орж энийг засна гэсэн үг биш. Чин сэтгэлээс өөрөө хүсэж энийг одоо эдгээр зүйлийг засъя гэсэн бодолтой байх хэрэгтэй. За хэрвээ одоо бие махбод болон одоо хэл яриа одоо энэ явдал мөрүүд бүгд одоо засагдаж зөв явдал мөрөөр явдаг байх юм бол тэр хүн хичнээн таатай сайхан байх үлээ. Хэрвээ одоо бид одоо биеийн явдал мөр, хэл ярианы явдал мөр нь үнэхээр зөв байх юм бол энэ
Энэ одоо амьдрал дээр сайхан амьдрал шүү дээ. Бид дэлхийд дээр 100 жил амьдрах боломжтой. 100 жил амьдрах үедээ хамгийн ихтэй хэдэл 100 жил амьдрна. Энэ 100 жилийн хугацаанд бид одоо хүмүүсийн дунд амьдрах нөхөөс шинтэй ч уулзахгүй, хинтэй ч таарахгүйгээр амьдрах боломж байхгүй. Ингийн бол бид сайхан амьдрах боломж байхгүй. Тэгэхээр бидний амьдрал бусдаас шалтгаалдаг учраас бид энэ хүмүүсийн дунд одоо амьдарч байна гэсэн үг юм. Тэгэхээр бид нэр бусдаас хамааралтай амьдарч байгаа тэр хүмүүстэй бид нар одоо тэр хүмүүстэй буцаагаад хохироож тэр хүмүүсийг зовоох юм бол бид нар одоо сайхан амьдрах боломж бүрдэхгүй шүү дээ. Бид нар одоо энэ дэлхий дээр ихтэй 100 жил амьдрна гэхэд тэр амьдарч байгаа хугацаанд бусдыг одоо зовоохын төлөө төрцөн мэт байх юм бол одоо ямар хэрэг байх вүлээ. За тийм учраас бид нэр аль чадхаараа бусдад одоо төвөг учруулахгүй бусдыг зовоохгүй байх нь бол маш чухал юм. Шашин шүтлэгтэй байсан ч тэр шүтлэггүй байсан ч тэр энэ одоо богинохон хугацаанд одоо аль чадхаараа одоо хүмүүсийг одоо зовоодог өөр одоо бусдыг одоо хохроох гэж одоо явдаг, бусдыг зовоодаг ийм хүмүүс байдаг. Ян зүрийн одоо хамаагүй юм ярьдаг, бусдад одоо ямар нэгэн байдлаар одоо сөргөөр нөлөөлдөг. Ийм үг яриаг ярьдаг. Би махбод оройж гэсэндээ одоо хүчрхийлэх газар нь хүчрхийл хийдэг, дээрлэгдэг, доромжилдог. Ийм одоо буруу явдлаар явдаг. Явах юм бол энэ бүгдийн үр дүнд одоо жаргалтай байх боломж байхгүй, найз нөхөд ч байхгүй, баруун тийш аарсан чинь найз нөхөд байхгүй, зүүн тийш аарсан чинь найз нөхөд байхгүй. За ийм хэмжээнд хүрэн хэн нэгэн хүнтэй таарах үед энэ намайг хорлочих болов, энэ намайг яаж ч магадгүй гэсэн ийм байдалд одоо хүрнэ. За тийм учраас бид нэр одоо хэдий хэмжээнд буруу явдлаар явна, тэр хэмжээгээр л одоо сөрөг үр дагавар ирнэ. Хэрвээ бид нэр одоо дам бодис одоо нарын дунд байсан бол одоо дур зоргоороо байж болохсон. Гэтэл тийм боломж байхгүй шүү дээ. Тийм учраас бид нэр аль чадхаараа дотоод сэтгэлдээ энэрнгөө сайхан сэтгэлдээ бусдыг одоо асарч хайрладаг ийм байх юм бол үүний үр дагаврт амар амгалан ирэх нь бол гарцаагүй юм. Бидний одоо амьдрал энэ насандаа бид нэр одоо амар тайван биеийн явдал мөрөн зөв сэтгэл хэл яриач гэсэн одоо зүв байх юм бол одоо энэ насандаа жаргалтай байгаа зогсохгүй хойд насандаа гэсэндээ одоо аз жаргалтай байх боломжтой. Аль чадхаараа бусд туслах, бусд тусалж чадахгүй байлаа гэхэд бусдыг хорлохгүй байх нь маш чухал. За шашин шүтлэг гэж хэлсэн чинь, ном гэж хэлсэн чинь, нүгэл буй ингэж ярьсан чинь, нэрлсэн чинь нэрлээгүйч гол утга нь юу вэ гэхээр аль бусдыг зовоох юм бол тэр нүгэл болдог, бусдыг бусд туслах юм бол тэр нь буян болдог. Тийм учраас нүгэл буян гэж хэлсэн ч тэр шашин сүсэг бишрэл гэж ярьсан ч яриагүй ч хэдий хэмжээнд бусд тусал нь тэр хэмжээгээр одоо амар амгалан ирнэ. Хэдий хэмжээнд бусдыг хохироон тэр хэмжээгээр зовлон ирэх нь бол гарцаагүй. Энэ насандаа нүгэл хэдийн хэмжээнд одоо буруу явдлаар явна, тэр хэмжээгээр энэ насны амьдрал нь зовлонтой, хойд насандаа гэсэндээ зовлонтой амьдралд одоо тулах юм байна. Тийм учраас бид нэр аль чадхаараа бусдыг хохироохгүй байх хэрэгтэй, аль чадхаараа бусдыг туслах хэрэгтэй, энэрнгүй сайхан сэтгэлтэй байх хэрэгтэй. Ингэж чадах юм бол одоо бидний энэ амьдрал амар амгалантай байна. Энэ насандаа амар амгалантай амьдраа зогсохгүй, хойд насандаа гэсэн бид нэр амар амгалантай сайхан амьдрал төрөл одоо олох нь бол гарцаагүй юм. За ингээд бие махбод болон одоо хэл ярианы явдал мөрөө засах хэрэгтэй. Үүнийг засахын тулд дотоо сэтгэлээ засах хэрэгтэй. Хэрвээ сэтгэлээ засаж чадах юм бол бидний бүхий л явдал мөрөө бүгдээрээ одоо засагдаж эхэлнэ. Ердийн өмнө урд өмнө бол одоо хоног хорхон харах юм бол түүний гişгэд алчдаг. Нэг нохоо явж явах юм бол түүний мод чулуугаар хөөгөөд зодож хөөдөг байсан бол энэ сэтгэлээ засснаар бидний одоо бүхий л явдал мөрөөд засагдаж одоо бидний явдал мөр айдуу зөвлөн болж ирнэ. За сэтгэлдээ бид нэр одоо аль болох энэ зөв дадлыг суулгах юм бол сэтгэлдээ зөв дадлыг суулгах нь тэр хэмжээгээр одоо бидний явдал мөр аяндаа засагдах нь бол жам ёс юм. За адгуус амьтдыг гэсэндээ бид нэр ингээд дадлаг суулгах юм бол хин нэг хожим одоо хин нэг хүн хүчлэхгүйгээр шахаж шаардахгүйгээр тэр адгуус амьт тухайн зүйлийг одоо хийдэг шүү. За бидний одоо нисвонаст муу сэтгэл гэж байдаг. Энэ нисвонаст муу сэтгэл бол ерөөсөө дадлын үр дагаврт явагдаж байдаг. Жохон шалтгаан дахад л дорхноо хямарч байдаг. Оо тэндээс нэг сармөгчийн хараад байна.
Там нар яаж сууж байна гэдгийг нь ажиглаа сууж явах шиг шалгаж байна. Унтаж байна уу, ившээлгээ сууж байна уу гэдг нь ажиглаад хараа сууж байна шүү. Чэн ода? Ганда бүгэ За урд өмнө одоо жохон шалтгаан болоход л одоо тэр даруйда ууралдаг тэр даруйда хүс шундаг байсан болвол хэрвээ одоо өнгөдөг байсан болвол үүний эсрэг ёрөндгийн дадуулснаар дараад нь одоо нөхцөл шалтгаан бүрдсэн ч гэсэн дотоод сэтгэлээ хямраахгүй байх боломжтой болдог мөн ялгаагүй урд өмнө инэрэнгөө сайхан сэтгэлийг одоо төрүүлэхийн тулд нэлээд хүчилжээж одоо бусдыг инэрч харилах сэтгэлийг төрүүлдэг байсан болвол дадлах хийснээр дадуулснаар болвол одоо хаяндаа өөрийн эрэхгүй инэрэнгөө сайхан сэтгэл төрөх одоо ийм боломж бүрдэн мөн хоосон чанарын талаар ч гэсэн урд өмнө одоо хүчилж боддог байсан болвол алгуур алгуур явсаар дадсаар гадицтэй бол одоо хоосон чанарын ойлголт хайндаа одоо төрж эхэлдэг. Ийм боломж одоо бүрддэг юм. За хэрвээ бид одоо өөрийн ботоо дотоо сэтгэлээ засъя гэсэн хүсэл эрмэлзэл байх юм бол аяндаа хүнд одоо практик дадлаг хийж одоо хийж эхэлнэ. За ингээд дадлаг сууснаар одоо бидэнд маш олон янзын өөрчлөлтүүд бий болох юм байна маа. Тийм учраас ном гэдэг маань чой буюу одоо засах гэдэг энэ зүйл маань бол одоо бидний бие хэл сэтгэл гурыг засах гэсэн утгатай юм. За ингээд гэм бие хэл сэтгэл гурын гэмт буруу явдлуудыг засаад үүний оронд нь одоо сайн эрдэмүүдийг өөртөө бий болгох гэсэн үг юм. За биеэр одоо мөргөл үйлдэл, гороо хийд, эргэл мөргөл хийдэг. Мөн одоо хэлээрээ гэсэн одоо тарин уншаж, нямб хийгээд, бясалгал хийгээ суудаг хэрнээ дотоо сэтгэл нь өөрчлөгдөхгүй бол одоо юм үрдэнгүү гэсэн үг юм. Тийм учраас засах буюу одоо ном гэдэг энэ зүйл гол одоо засах зүйл нь бол дотоо сэтгэл юм. За бие махбод болон биеийн болон одоо хэл ярианы явдлыг засахд бол сэтгэл бол сэтгэлээ засах нь маш бол нөгөө талаас сэтгэл гэдэг бол агуу уужим одоо ийм зүйл байдаг хэмжээ хязгааргүй ийм зүйл биеийн болон хэл ярианы явдлууд бол бүгд одоо биеэсээ шалтгаалдаг. За бие махбодын одоо биеийн буруу явдлууд хэл ярианы одоо энэ гэмт явдлууд бүгдээрээ хэмжээ хязгаартай явдаг. Яагаад гэвэл одоо бие махбодн дээр тулгуурлаж энэ одоо үйлдэлүүд хийдэг шүү дээ. Жишээлбэл одоо биеэр уртын хариалт, уртаа урт хариах, бүх барилдах гих мэтчлэн одоо ийм биеийн үйлдэлүүд байгаа. Дасгал дасгал сургалт хийснээр бид нэр одоо маш хол хариач чаддаг, хүчтэй бол чадна. Гэвч энэ бүхэн бүгд хэмжээ хязгаартай байдаг. Хэл яриач гэсэндээ ялгаагүй. Бид нэр одоо бие махбодоос шалтгаалж одоо хэл яриа бол хэл ярианы явдлууд явагдана. А харин дотоо сэтгэлийг аваад үзэхэд бол одоо сэтгэл гэдэг бол За энийг одоо бодохгүй гэх энийг бодно гэх энийг бодохгүй гэх энэ талаасаа бол үнэхээр хэмжээ хийж яасгүй хязгааргүй одоо явд. Муу талаас нь ингээд яриад үзэхэд л 3000 ертөнцийн хамаг амьтдыг би эргшээлд хураамаар байна гэж ч одоо бодож болно шүү дээ. За тэгэхээр энэ бол бидний бодолд бол үнэхээр хэмжээ хязгаар байхгүй. Дэлхийн бүх хүмүүсийг би ингмээр байна, тэгмээр байна гэж одоо бодож чадна. За ингээд муу талаас нь ингээд аваад өцгөд ч гэсэн одоо ийм хэмжээнд бодож чадж байгаатай адилхан сайн талаас нь ч гэсэн одоо бодож үзэх юм бол бас л хэмжээ хязгааргүй явагдана. Их болсон 6 цолын хэмжээ хязгааргүй асар олон одоо амьтад байна. Тэдгээр олон амьтад би туслая гэдэг бодолж төрөх боломжтой. За За тийм учраас бидний сэтгэл гэдэг маань бодол санаа гэдэг маань бол одоо хэмжээ хязгааргүй явдаг учраас бид энэ сэтгэлийг одоо бид хэмжээ хязгааргүй юм одоо засаж зүв зүгт нь одоо хандуулах боломжтой. За мөн одоо үүн дээр нэмээд хэлэхэд бол сэтгэл гэдэг маань бол тасралтгүй явдаг. Энэ наснд явагдана. Энэ наснаас хойд наснд одоо шилжиж очдог. Тэгэхээр энэ бол тасралтгүй явагддаг учраас хэдий хэмжээнд одоо энэ сэтгэлд дотоо сэтгэлдээ эрдмийг дадуулж чадна тэр нь хэмжээ хязгааргүйгээр одоо ингэж хөгжиж улам одоо нэмэгдэж хүч орох одоо юм боломжтой юм аа. За урд энтгэгдэж одоо энэ урд өмнө одоо энтгэд байсан одоо ч гэсэн бас байна. Одоо ном буян үлдэн гэхлээр бол одоо бие махбодын хатуужлыг одоо хийдэг. За
биеэрээ одоо ямар нэгэн хатуужил гэж өөрийгөө зовоож гэгэрэлт хүрнэ гэж боддог хүмүүс байдаг. За мөн үүн дээр нэмээд одоо дуу чимээг одоо бодож бяслагдаг тийм одоо онцгой дуу чимээг бодож бяслагдаг ийм одоо шашин шүтлгүүд байна. За мөн одоо сэтгэл дээр голлож ном буян үйлддэг одоо ийм гурван зүйл байдаг. За, Бурхан багшийн одоо шашин бол дотоод сэтгэлийг голлож явдаг гэдгээр ялгаатай. За, тийм учраас Бурханы шашны одоо гол зүйл маань бол дотоод сэтгэлийг өөрчлөх гэсэн үг юм аа. Түүн хэлсэнчлэн одоо сэтгэлээ засаж чадах юм бол бие махбод болон биеийн болон хэл ярианы одоо явдал мууд бол бүгд засагдана. За сэтгэлээ засаж чадахгүй бол гадна талтай хичнээн одоо сайхан дүр байдалтай байсан ч гэсэн дотоод сэтгэл нь тогшин ширүүн байх юм бол одоо үр дүн байхгүй гэсэн. За тийм учраас бидний одоо гол зорилго маань бол бие хэл сэтгэл гурвын одоо буруу явдлуудыг засах ёстой. Энэ гурийг одоо засаж орны оронд нь бол аль чадхаараа бус тусалдаг ийм одоо сайн явдал мөрийг одоо өөртөө бий болох хэрэгтэй. За дотоод сэтгэлээ өөрчлөхийн тулд за олон арга байдаг. Дэлхий дээр одоо маш олон шашин байна. Бүгдээрээ одоо дотоод сэтгэлээ засах, сайхан сэтгэлтэй болохыг одоо номлож байгаа. За хүсэл шунал, уур хилэн гих мэт эдгээр буруу одоо сэтгэл хөдлөлүүдийг бүгд ингэ одоо арилгах ёстой шүү. Бусдыг одоо зовоож болохгүй шүү, уурлаж болохгүй шүү, бусдыг хайрлах ёстой шүү гэж одоо номлодог. Бусад одоо туслах хэрэгтэй гэж одоо бодох хэрэгтэй. Бусад хүмүүс таныг одоо хорлоо гэхэд үүнд нь одоо төвчээртэй байх хэрэгтэй. Сэтгэл хангалуун байх ёстой гих мэтчлэн эдгээр зүйлүүдийг бүгд ингэ бүгдээр бүх шашин номлодог. Энд бурханы шашинтан, Христийн шашинтан, муслимийн шашинтан, хиндүү бүх шашинтан бол одоо ингэж номлож байна. Үзэл онолтой шашин болгон одоо эдгэрийг бол номлон тайлбарлаж байгаа. А гэвч эдгэр шашинуд бол ихэнх нь энийг манай одоо гол багш маань ингэж номлосон юм а. Гол багш ингэж номлосон учраас үүнийг одоо бид дагах хэрэгтэй юм а гэж тайлбарладаг. За тэгэхээр бол одоо өөр өөрсдийн үзэл онол дээр суурилсан одоо хилэн зүтгэрийг арилгах, буян хураах ийм зам муурт одоо шамддаг. Бурхны шашны ялгаа нь юу юм бэ гэхлээр бидний одоо нүгэл хилэн буян бүтэр буяны үр дагавар төрдөг чаргал энэ бүхэн бол үүлийн өөрийн одоо зарчмаар явагддаг юм а гэж намлаа. Бүтээгч эзэн тэнгэрийн одоо хийсэн бүтээгч эзэн тэнгэрийн хүслээр бий болсон зүйл байхгүй юм а гэж намлаа. Өөр өөрийн одоо учир шалтгаан, өөр өөрийн одоо уг шалтгаан нөхцлөөс одоо энэ бүхэн бий болдог юм а гэдгийг тайлбарладаг. За гадаад одоо би сэтгэлгүй одоо эд зүйлүүд байгаа. Эд зүйл дотоод сэтгэлтэй ийм сэтгэлтэй аливаа нэгэн одоо амьтад бол одоо зовлон жаргалыг мэдэрдэг. Эдгээр зовлон жаргалыг мэдэрдэг одоо амьд бодлогууд бол бүгдээрээ урд өмнө хийсэн одоо сайн үүлийн үр дагаврт тэр жаргал зовлон одоо амсдаг юм а гэж тайлбарладаг. За маш олон одоо уг шалтгааны үр дагаврт олон зовлон одоо амсдаг. За энэ нь бол одоо урд өмнө хийсэн буруу муу явдлын одоо үр дагаврт энэ бий болж байна. А мөн одоо урд өмнө одоо сайн явдлаар явсан зөв зүйлийг хийсний үр дагаврт амар амгалан одоо бий болдог юм а гэдгийг одоо номлоно. За ер нь бол одоо сэтгэлтэй болон сэтгэлгүй юмс бүхэн бүгдээрээ нөхцөл шалтгааны улмаас одоо өөрчлөгддөг. Өөр өөрсдийн одоо онцлогтой шалтгааны улмаас одоо өөрчлөгдөж явдаг. За тэгэхээр энэ сэтгэлтэй бодгол, ухаантай дотоод сэтгэлтэй ийм одоо бодголууд бол бүгд одоо урд өмнө хийсэн одоо сайн муу үйлийн үр дагаврт одоо энэ цаг жаргал зовлон амсаж байгаа. Тэр сайн муу үйлүүд нь бүгдээрээ дотоод сэтгэлтэй холбоотойгоор одоо явагддаг. Тийм учраас хэрвээ бид дотоод сэтгэлээ өөрчилж, дотоод сэтгэлээ тайван амгалан болгож чадах юм бол түүний үр дагаврт бид нар сайн үйлдэлүүдийн хийн, сайн үйл хийсний үр дагаврт амар амгалан бий болно. Хэрвээ бидний дотоод сэтгэл догшин ширүүн байх юм бол түүнд
хөтлөгдөж бид нэр одоо буруу муу үйлүүдийг хийдэг буруу муу үйлийн үр дагаврт зовлон бий болдог. Яг үүндээ бол бид нэр амар амгалан хүсдэг, жаргалыг хүсдэг. Жаргалыг хүсдэг учраас бид нэр жаргалын тэр уг шалтгаан болсон сайн үйлийг одоо хийх хэрэгтэй. Сайн үйл нь үр дагавартаа амар амгалан өгдөг учраас энийг одоо бид хийх ёстой юм. А муу үйлүүд нь бүгдээр үр дагавартаа зовлон өгдөг учраас бид нар энийг хийж болохгүй. Зовлон бид нар хүсдэггүй шүү дээ. Тийм учраас зовлон нэгэн зовлон хүсэхгүй л байгаа бол тэр зовлонгийн одоо уг үндэс болсон тэр нүгэл хилэнцийг бид нар хийхгүй байх ёстой юм а. Нүгэл хилэнц буюу тэрхүү буруу муу үйлүүд нь бүгдээр үр дагавартаа зовлон өгдөг. Тийм учраас энийг хилэнц гэж нэрлсэн. Үр дагуурт нь одоо амар амгалан өгдөг байх юм бол энийг буян гэж нэрлэнэ. Үр дагууртаа зовлон өгдөг байх юм бол тухайн үйлдэлийг нүгэл гэж нэрлэж байгаа юм. Аа үр дагуурта зовлонч бий болохгүй зовлонч бий болохгүй жаргалч бий болохгүй бол энийг нүгэлч биш буянч биш одоо ийм завсрын үйл гэж одоо нэрлдэг юм аа. За тийм учраас бид бүхэн одоо түрүүнд хэлсэнчлэн одоо дотоод сэтгэлээ засаж ухвал бусад шашин бол одоо өөрсдийн багшийн айлдсан тэр айлдварыг дагаж одоо нүгэл хилэнцгийг одоо нүгэл хилэнцгийг зэрлэх буян ухраах а үүн дээр нэмээд одоо бидэнд ирж байгаа чаргал зовлон бол бүгдээр одоо бүтээгч эзэн тэнгэрийн одоо бүтээгч эзэн тэнгэрийн одоо нөлөөгөөр бий болдог юм а гэж одоо тайлбарладаг. Харин бурхны шашин бол үүнээс өөрөөр одоо тайлбарладаг юм. Яагаад гэвэл бидний амсж байгаа тэр чаргал зовлон бүхэн бүгдээр бидний хийсэн үүлийн үр дагаврт бий болж байна. Тэр үүл нь бидний дотоод сэтгэлтэй холбоотой юм а гэж номлодог. Тийм учраас нэгэн тэргүүнд бид дотоод сэтгэлээ өөрчлөх, дотоод сэтгэлээ засах нь бол чухал юм аа гэж одоо тайлбарладаг юм. За одоо нэг зүйлийг одоо ямар нэгэн зүйлийг одоо хөгжүүлээ, материалын зүйлийг хөгжүүлээ гэж бодоход ямар нэгэн бодисыг одоо хөгжүүлэхэд бол тэр бодисыг улам арвдуулахад юу саад болж гэнэ үтхүүний нарил арилгана. Ямар нөхцөл бүрдэх юм бол ямар эд бодис одоо бий болох юм бол тухайн зүйл нь улам арвдж нэмэгдэж гэнэ гэдгийг одоо судалж хийж түүнийг одоо хөгжүүлэх боломжтой. Яг үүнтэй адилхан бидний дотоод сэтгэлд ямар нөлөө үзүүлсний улмаас сэтгэл тогширч гэнэ үү? Ямар нөлөө үзүүлснээр бидний сэтгэл сайхан болж гэнэ үү? Биднийг одоо сэтгэл санааг тогшруулдаг, хямраадаг ийм нөхцөл шалтгаанууд нь юу байна уу? Тэр бүгдийг бид нар үзэж судлах хэрэгтэй. Бидний сэтгэлийг хямраадаг тэр одоо зүйлүүдийн гол уг үндэс нь юу юм байна вэ гэдгийг бол мэдэх шаардлагатай байгаа. Жишээлбэл одоо уур хилэн байна. Хин нэгэн хүнийг одоо хохироодог, зовоодог. За энэ бүгдэд бол одоо уур хилэнгийн үр дагавар одоо бий болдог. Гэтэл уур хилэн хэрхэн яаж бий болж байна? Уур яаж төрдөг вэ? Уур гэдэг нь бол одоо бидний таагүй, бидний сэтгэлийг бол таагүй болгодог зүйл шүү дээ. За ингээд ингээд ирж хайж үзэх хэрэгтэй. За бидний одоо хэмэл сэтгэлийг хямрааж байгаа энэ уур ямар шалтгаанаас бий болов гэдгийг одоо судлаад үзэх хэрэгтэй. Ямар шалтгаанаас бий болж вэ? За ингэж яаж одоо бид нэр өөрсдөө дотоод сэтгэлээ засна? За сэтгэлээ засахад бол нэг талаас итгэл үнэмшил хэрэгтэй, сүсэг бишрэл бол хэрэгтэй л дээ. Хэрвээ бид нэр учир шалтгааныг бодож чадах юм бол бидний итгэл үнэмшил сүсэг бишрэл бол улам нэмэгдэнэ. Хэрвээ одоо ямар нэгэн учир шалтгаан байхгүй, ямар нэгэн зүйлийг бодохгүйгээр сүсэг бишрэлийг одоо төрүүлэх юм бол тэр нь төдийлөн одоо хүчтэй явагдахгүй юм. Тийм учраас итгэл үнэмшил хэдийн хэмжээнд итгэл үнэмшил байна, тэр хэмжээгээр сүсэг бишрэл нэмэгдчихэдэг. А тэгвэл тэр итгэл үнэмшлийг бид нэр одоо учир шалтгааныг ойлгож яаж, учир шалтгаан дээр үндэслэж яаж бид итгэл үнэмшлийг одоо олж авах юм байна маа. Бидэнд бол одоо аливаа нэгэн зүйлийг учир шалтгааныг бодож чаддаг, ухаж бодож чаддаг ийм чадвар бидэнд байна шүү. За хоёрдугаарт нь бол бурханы шашин төрөнд хэлсэнчлэн одоо учир шалтгааныг судалдаг, уг шалтгааныг судалдаг. За уг шалтгаан дээр үндэслэж энэ олон өөрчлөлтүүд явагддаг учраас бид нэг шалтгааныг одоо судалдаг байх юм. Уг шалтгааны судална гэдэг нь бол бид нэр оюун ухаанаа ашиглаж энэ төрөлтлогоо ашиглаж одоо бид нар энэ бүгдийг мэдэж авах шүү дээ. Тийм учраас бид нар дотоод сэтгэлээ засахын тулд энэ олон талын одоо мэдлэг боловсрол бол чухал байгаа юм аа.
За тийм учраас бид нөгөөдөр энд Дэйдийн номыг одоо чухалчилж Дэйдийн ном одоо Дэйдийн номыг эрхэмлэн одоо энд цуглуулсан байгаа. Бид ямар нэгэн одоо үзвэр үзэх гэж ирээгүй, ямар нэгэн худалдаа намаа одоо сонирхох гэж одоо энд ирээгүй юм. За манай төвдүүдийн дунд бол одоо өөр олон янзын шашны сонголттой хүмүүс төдийлэн байхгүй бах. Харин одоо гадаад хүмүүст энд хүрэлцэн ирсэн гадаад хүмүүсд бол христийн шашинтан, муслимийн шашинтан хүмүүс одоо байж болох юм. Хиндү шашинтан хүмүүс байж болох юм. За, бид бүхний одоо бидний шүтдэг энэ шашин бол бүгдээр өөр өөртийн одоо үзэл онолыг номлодог. За, тэр үзэл онолыг дагаж мөрдснөөр үр дүнд нь бол дотоо сэтгэлээ өөрчлөх, сэтгэлээ засах одоо ийм зорилготой. За, бурхны шашин тэргүүтэй одоо үзэл онолыг тайлбарладаг, номлодог мөх шашин бол ийм зарчмаар явж байгаа. За, үзэл онолыг номлодог одоо тийм цан үйлүүд байдаг. Эдгээр зүйлүүд бол зөвхөн цан үйл дээр л голлодог. Харин одоо үзэл онолыг тайлбарладаг шашин бүхэн бүгдээр өөр өөртний одоо үзэл онолыг нотлон тайлбарладаг юм. Үзэл онолын тал дээр бол одоо шашин бүгд одоо хоорондоо ялгаатай. За, бүтээгч эзэн дэгэрийг хүлээн зөвшөөрдөг шашинтангууд ч гэсэн үзэл онолын тал дээр бол өөр зөрүүтэй байдаг. За, эртний энтхийн одоо бүтээгч эзэн дэгэрийг хүлээн зөвшөөрдөг шашинуудын дотор нь одоо бүтээгч эзэн дэгэрийг одоо хүлээн зөвшөөрдөг, бүтээгч эзэн дэгэрийг хүлээн зөвшөөрдөггүй гэх мэт одоо ялгаатай. За, ингээд янз бүрийн үзэл онолыг номлож байгаа эдгээр шашны одоо гол зорилго нь бол дотоо зовлонг арилгах, амар амгалантай болох, хин нэг хүнийг одоо хохирохгүй байх, хүчрхийлэлт буруу явдлыг цээрлэх, хорих ийм одоо зорилготой юм. Амьтдын дунд бол одоо нэг хин нэг бусад амьтны алаа ичих юм бол нэг одоо буруу гэж үзэх тийм зүйл байхгүй шүүд. Харин хүн төрөлхтний хувьд бол одоо энэ хин нэгэн хүний одоо амь насыг хохирох юм бол энэ болохгүй гэж одоо үзэж байгаа. За, энэ нь бол ягаад гэхээр энэ нь бол одоо хүн төрлөختөн хүмүүс бүгдээрээ энэ ийм одоо байр суурин дээр нэгдэж чадчих байгаа шүү. Бусдын одоо эд зүйлийг хулгайлж болохгүй, бусдыг бэлгийн хүчрхийл, бусдыг одоо бэлгийн хүчрхийл хийж болохгүй. Энэ бүхэн бүгдээрээ хүмүүс хоорондын одоо энэ нэгдсэн байр суурин бол ийм баг. Энэ бол ямар нэгэн шашны асуудал ерөөсөө биш юм. Зарим хүмүүс одоо хутлаа ярьдаг. А, хутлаа ярьж байгаа хүмүүс, зарим хүмүүс нь бол одоо их гой уран хутлаа ярьдаг. Энэ уран цэцэн хутлаа ярьж байгаа хүмүүсийг хүмүүс одоо зөв гэж хараад байдаг. Энэ бол буруу юм аа. За, тийм учраас хүмүүс хүн төрлөختний одоо нэгдмэл нэг байр суурь байна. Хүмүүс бүгдээрээ энэ буруу гэж үзэж байгаа нэг зүйл байна. Тэгэхээр хүн төрлөختөн хүмүүс бүгдээрээ буруу гэж үзэж байгаа эдгээр зүйлүүдийг бүх шашин хордог. За, бусдыг одоо бусд хүний амь насыг хохирохгүй байх, хулгай хийхгүй байх, хөтөлбөрийн хүчрхийл хийхгүй байх ёстой. Эдгээр зүйлүүдийг бол бүх шашин бүгдээрээ адилхан номлож тайлбарлаж байна. За, бид эхээс төрсөн тэр цаг мөчөөс эхлээд инэрэнгүй сайхан сэтгэлээр бид инэрэнгүй сайхан сэтгэл бидэнд хэрэгтэй. Бид эхийн одоо анх төрсөн даруйда эхийн ангир үүргээр одоо би тэтгэгдэж одоо амьд үлддэг. За, одоо ангир үүргээ хөхүүлж байгаа тэр их адгуус амьтанч гэсэндээ одоо төрсөн одоо тэр төлдөө бол одоо сүүгээ үүргээ хөхүүлдэг шүү дээ. Ингээд үзэхлээр бие махбод талаасаа ч гэсэндээ одоо бидэнд энэрнгүй сайхан сэтгэл хэрэгтэй. Ихэн энерж үр төлөө энерж хайрлж одоо ангир уургаа өгөхүүлж байгаа шүү дээ. Тийм учраас бид бие махбод талаасаа ч гэсэндээ одоо энэрнгүй сайхан сэтгэл бидэнд дутагддаг. Бидэнд хэрэгтэй байдаг. Ихэн хүүхдтэй одоо энерж ихэн хүүхдтэй энерж хайрлж уургаа өгөхүүлж байгаа. Хүүхэд нь ч гэсэн буцаагаад ихэ хайрладаг. Ягаад гэвэл одоо ихээсээ шалтгаалж амьд үлдэж байгаа шүүд. Би бас одоо энийг ярмаар санагдаад байдаг юм. Жишээлбэл яст мэлхий байгаа. Яст мэлхий өндгөө гаргачаад яваад өгдөг. За, яст мэлхий өндгөө гаргасны дараагаар бол одоо өндг нь хаграад тэр нь тэндээс гарч ирсэн одоо тэр жижиг яст мэлхий бол өөрөө бие тааж амьд үлддэг. За, тэгэхээр
түүнийг төрүүлсэн их үр одоо төл энэ хоёр бол хоорондоо хамаарлаггүй хамаар нэг нэгнээс хамаардаггүй учраас бие биенийг хайрладаггүй болов уу гэж одоо боддог юм. Хүүхэд нь үр төл нь ихээс шалтгаалж амьд үлддэг учраас ихийг хайрладаг. Ихэн ч гэсэндээ одоо хүүхдийг хайрладаг учраас түүнд одоо ангир уурга хөхүүлж түүнийг тэтгдэг. Тэгэхээр их үр бол хоорондоо нэг нэгэндээ ийм харилцаа хамааралтай учраас бие биенийг хайрладаг юм. Хүүхдүүд багада энэрэнгүй сайхан сэтгэлийг одоо сайхан сэтгэлийг одоо чухалчилж хин түүнийг хайрлан түүнд одоо баярлдаг шүү дээ, баяртай байдаг. А том болоод ирэх юм хэрэгээр энэрэнгүй сайхан сэтгэл хэрэггүй мэт санагдаж эхэлдэг. Би хин нэгэнт хамааралтай бай хамаарахгүйгээр байх боломжтой мэт бодож эхэлдэг. Энэ бол маш буруу юм. Бид нэр хин нэгэн хүнээс хамааралгүй амьдрах ямар ч боломж байхгүй. Бид нэр одоо 13 төвдүүд бидний хувьд их юм бол 13 лэддэг. 13-ыг идэхэд тарай тарайланч хүн тарих хэрэгтэй, түүнийг хураах хэрэгтэй, тээрэмдэх хэрэгтэй. Маш олон хүмүүс энэ ажлыг хийж ээж бид нэр одоо энэ 13 лэддэг шүү дээ. За үүнтэй адилхан одоо энэ тарай, үр тарай, маш олон зүйлүүд бол олон хүний хүч хөдөлмөрөөр бид нэр энэ бүгдийг одоо хүртдэг. За тогмролож номонд одоо гардаг нэр алдар, хувцас, хоол гүнс энэ бүхэн бүгдээр бусдаас хамааралтайгаар одоо ингэ ирдэг юм шүү гэдгийг одоо альцсан байдаг. За ийм олон хүмүүсийн одоо ач буйнаар бид нэр энэ олон зүйлийг эдэлж хэргэлдэг байж бусдыг одоо энэрч хайрлахгүй байх нь энэрч хайрлах шаардлагагүй гэж үздэг нь бол одоо маш энэ том эндүрэл юм. За тийм учраас бидний амьдрал бол дандаа бусдаас хамааралтай одоо явж байгаа юм аа. Бусдаас хинээс хамаарж байна тэр хүмүүсийгээ бид нэр хайрлах нь зам ёс юм аа. Аа бид нэр хэдий хэмжээнд бусдыг одоо энерж хайрлах нь энэ бодит байдалтай нийцнэ гэсэн. Бодит байдалтай нийцж байгаа учраас үүнийг бид хөгжүүлэх хэрэгтэй. Уур хилэн гэдэг бол бодит байдалтай нийцдэггүй. Бодит байдалтай нийцдэггүй учраас бидний хямраадаг, бидний зовоодаг. За тийм учраас бид нэр аль чадхаараа зөв явдлаар явах хэрэгтэй, сайн явдлаар явах хэрэгтэй. Ингэж чадах юм бол бодит байдалтай нийцэн, бодит байдалтай нийцхийн хэрээр үр дагаврт нь биднэрт амар амгаланг аз жаргалыг одоо өгөх юм аа. Тийм учраас бүх шашин одоо энэ бусдыг энерж хайрлах тухай номлодог. Хүн төрөлхтөнд хэн бүхэнд одоо энэрэнгүй сайхан сэтгэл хэрэгтэй учраас бүх шашин үүнийг одоо номлож байна. За энэрэнгүй сайхан сэтгэл гэдэг бол бүх шашин адилхан номлож байна. А харин үзэл онол философийн хувьд бол одоо бүх шашин хоорондоо одоо зөрүүтэй номлодог. Бурханы шашин бол одоо бусад шашинуд үнсээр онцгой одоо ийм үзэл онолыг номлодог. Бурханы шашин дотроож гэсэндээ одоо үзэл онолын дөрвөн төвшин байдаг. Тийм учраас үзэл онлын хувьд бол маш олон янзын үзэл онлоодыг бол номлож байна. За тийм учраас гаднаас хүрэлцэн ирж энэ номын аль дурт сууж байгаа хүмүүс энэ сууж байгаа. За би одоо баян хэлдэг. Шашнууд бол одоо өөр өөртний үзэл онлыг одоо номлож байгаа. Үзэл онлын тал дээр бол бүгд одоо ялгаатай. Гэвч энэ олон үзэл онлуудын гол зорилго нь юу юм бэ гэхээр эцэстээ зөв явдлаар явах хэрэгтэй, энэрэнгүй бусдын энэрч хайрладаг байх хэрэгтэй гэдэг ийм л зорилгоор одоо ийм олон янзын үзэл онлыг номлож байгаа юм. За миний шашин одоо бусдаас илүү, миний шашин хамгаас илүү гэж одоо ярьдаг нь бол ийм цаг үе өнгөрсөн. За аль чадхаараа бид нэр өөрсдийн одоо сонголтоор шашин шүтгэх хэрэгтэй. Хоолтой адилхан зарим хүмүүс одоо шорог хоолн дуртай, зарим нь одоо шорог биш хоолнд одоо дуртай, зарим нь чихэрлэг хоолн дуртай. Чихэрлэг зүйлд одоо дуртай байхад зарим хүмүүс чихэрлэг зүйлд дургүй, зарим нь одоо халуун ногоотой хоолн дуртай байхад дөөр хүмүүс халуун ногоон дургүй шүү дээ. Нэг хүн одоо би халуун ногоотой хоолн дуртай, чи ч гэсэн одоо халуун ногоотой хоолн дуртай байх ёстой гэж одоо хэлж болохгүй шүү дээ. За зарим хүмүүс тостой хоолн тостой сайн дэх дуртай байдаг. Урд өмнө нэг номын аль дүрэн үеэр одоо хоолнд их тийм тостой өтгөн цай битгий өг. Гэний уух юм бол одоо их ханиалгаад байна гэж хэлсэн. Гэтэл нэг хүн одоо дараагийн номын аль дүр дээр нэг хүн ханиалгасан чинь хөөе битгий ханиалгаараа хоол зүгөө цайг нь ихтэй шингэлчих магадгүй шүү гэж одоо ярьжээсэн гэж.
За ингээд зарим хүмүүс бол тостой хоолнд тостой одоо хоолн дуртай байхад зарим хүмүүс тостой хоол огт идэж болохгүй байд идэж чаддаггүй. За ингээд яг үүнтэй адилхан одоо шашны хувьд ч гэсэндэ ямар үзэл онолтой шашин өөр таалагдаж байна түүнийг дагах нь бол чухал юм. За би өөрийгөө бид нар бурханы шашинтан би бурханы шинтэн гэчээд та бурханы бусдыг одоо бурханы шинтэн болох ёстой гэж нэг шахаагүй одоо шахахгүй цаашид ч би одоо бусдыг шашинтэн бурханы шинтэн болох ёстой гэж хүчлэхгүй ээ. За миний одоо таньдаг хүмүүс одоо нэг ийм зүйл явдал тохиолдсон. Багдад христийн шашин шүтчихсэн ийм ба христийн шашны талаар одоо ингэж одоо шашин шүтчихсэн боловч том болоод бурхны шинтэн болсон ийм хүмүүс байдаг. Энэ хүмүүс насан эзлэх үед яг сүүлийн тэр мөчтөө бол сэтгэл санаа нь одоо их хямарж байгаа. Яах учир олохгүй байгаа юм одоо ийм зүйл ажиглагдж байсан. Христийн шашинд бол одоо бүтээгч эзэн тэнгэр бүхнийг шийдэн бүхнийг мэддэг гэж хэлэхэд бол илүү одоо нэг хин нэг хүнд найдах одоо ийм найдлага төрдөг илүү тайван байдаг. Харин бурхны шин бол өөрөө өөрийнхөө аврагч юм өөрөө өөрийнхөө дайсан юм гэж номлодог. Тийм учраас хин нэгэн хүнд бол найдах юм зүйл байхгүй болчихж байгаа юм шиг. Ийм одоо сэтгэл төрж сэтгэл санаа нь одоо ингэж тайван биш байдал болдог. Ийм зүйл ажиглагдж байна. Уур хил уурлаад дэ сэтгэл санаа нь хямарж байгаа биш. Нэг бодох зүйлгүй болоод нэг найдах зүйлгүй болчихж байгаа мэт. Ийм одоо байдлаараа сэтгэл санаа нь тайван биш болж байгаа ийм зүйл ажиглагдж байна. Тийм учраас та бүхэн өөр өөртийн одоо шашин одоо уламжлалт шашин шүтгэх нь бол чухал юм. Хэрвээ шашин шүтлгээ солих гэж байгаа бол маш олон янзын одоо судалгаа хийж ээж учир шалтгаантайгаар одоо энэ шашныг солих хэрэгтэй. Үнэхээр баттай одоо шийдэл төрөх юм бол шашнаа солиход асуудал байхгүй. За гол тайлбарлаж байгаа ном мань бол одоо бурхны шашны одоо номыг тайлбарлана. За энэ дотор бол одоо үүлийн өрийн тухай тайлбарлал, үүлийн өрийн тайлбарлах үед бол бүтээгч эзэн тэнгэрийг бол няцаадаг. Бүтээгч эзэн тэнгэр байна гэж үзэх юм бол ийм юм одоо сүрэг үр дагавар бий болно гэдгийг тайлбарлана. За тэгээ энэ хэсэг дээр бол би та бүгдийг бүгдээрээ бурхны шинтэн болгох ёстой шүү гэж хэлж байгаа юм ерөөсөө байхгүй. А мөн одоо бодисодын явдал орхуу дотор эмэгтэй хүмүүсийн одоо эмэгтэй төрлийн одоо гим бурууг тийм одоо гимийг тайлбарладаг. Зарим хүмүүс би бодисодын явдал ном дургу яагаад гэвэл эмэгтэй хүмүүсийг муулдаг гэж одоо гардаг. Яг энэ шууд ингэж хүлээж авч болохгүй. Түүхэн талаас наваад үзэх юм бол Шандитавагийн энэ номыг бол зөвхөн лам хуургуудын дунд одоо хайлтсан. Лам хуургуудад бол одоо эмэгтэй одоо эм төрөлхийдэнд одоо шундаг хүсдэг тачааддаг энэ зүйлийг одоо зогсоох хэрэгтэй. Тэгхийн тул эмэгтэй хүний одоо энэ гим алдаа гэдэг ингэж номлодог. Хэрвээ Шантитавагийн эмэгтэй хүмүүсийн ани эмэгтэй лам хуургуудын дунд энэ номыг альцсан бол эрэгтэй хүний одоо бие махбодын гим алдааг нь бол номлох нь бол тодорхой байсан. За тийм учраас энэ нарийн учрыг ойлгох хэрэгтэй. За тийм учраас зөвхөн лам хуургуудын дунд сууж байгаад энэ номыг номлсон эмэгтэй хүнд шунах эмэгтэй хүнд одоо хүс тачаах ийм зүйлийг бол одоо цогсоохын тулд энэ ийм юм зүйлүүдийг бол одоо альцсан юм шүү. За тэгэхээр эмэгтэй эсрэг одоо эмэгтэй хүнд одоо шунах хүсэж тачаахыг цогсоохын тулд тэр одоо эмэгтэй төрлийн одоо бие махбодын одоо тэр одоо гим алдаануудыг бол одоо номлох хэрэг номлож номлсон байна. Тийм учраас та бүхэн учрыг сайн одоо бодож ойлгож одоо энэ номыг сонсоорой. За та бүхэн одоо гол зүйлийг бол ойлгож авсан баг. Ном гэдэг нь бол чой гэсэн үг. Энэ чой гэдэг нь засах гэсэн үг юм. Энэ засах гэдэг нь гол нь одоо дотоод сэтгэлээ засах юм. Дотоод сэтгэлийг засахд бол одоо хүчээр засах боломж байхгүй. Учир шалтгаан, мэдлэг боловсролтой суурилж ээж энэ зүйлүүдийг одоо засах юм байна гэдгийг та бүхэн анхаараарай. За эхлээд оюун судлахын Наран гэрэл хэмээх номыг хамаар эхлэе. Энэ номыг одоо тайлбарлаж эхлэе. За төвдөө саяхан ирсэн хүмүүст ном байна уу? Та нар ном хараарай.
За наран сууж байгаа хүмүүс орхимжоо толгой дээрээ тавиарай. Ер нь бол ном номлох үед бол малгай өмсөж болдгоо. А гэвч эрүүл мэндийн хувь дээр бол одоо энэ асуудал шал өөр юм. Ана шүхрэтэй хүмүүс шүхрээ дэлгэж суугаарай. Тэгээ өвдөөрэй. Оюун судлахгүй наран гэрэл хэмээх оршихгүй. Гэтлэгчдээд их инэрэлт нугуудад цан үргэлж мөргөж аварл одуулъя. Их инэрлэлээр цаг үргэлж бид бүхнийг одоо дагуулан барьж сойрхно. Асрал инэрлийн үндсээс гарсан хоц сэтгэлийн хөлгийг сайтар бэлдээд 6 бараа мэд хураахуй дөрвөөр дөрвийн далбааг дэлгээд метршгүй одоо хичээл зүтгэлийн салхийг хөдөлгөж хорвоогийн одоо амьдтыг далаагаас маш их гэтлэхийн тулд бурхны оронд бурхны итгэлд одоо хөдлөгч их одоо сарт баах их сарт баах мөн одоо асар майдер асанга басу вонду мөн мунзу шири хотогт нагарж байна дээд шавала шантитэ ба тэргүүтэнд одоо мөргөл үлдэж байна. За ингээд эдгээр ихний юм одоо мөргөлийн шүлэг дотор бол одоо бурхан багшаас эхлүүлээд одоо гүнзгий үзлийн болон агуу явдлын одоо олон багш нарыг дамжлахын багш нар за түүний дараагаар бол төвдөд одоо эдгээр ном сургаалыг одоо дамжуулсан дамжлахын багш нар бүгдд нь одоо мөргөл үлдэж байна. За түүний дараагаар нь бол их төрөлхтөн бүгдийн үзэл онлуудыг хооронд нь одоо хойлж хутгахгүйгээр сайтар номлосон зүүн цагийн 2-р бурхан гэж алдарсан одоо бог зонхоовод мөргөл үлдсэн байна. За энэ оюун судлахгүй наран гэрэл хэмээх энэ номыг зохиосон Намха бол хүн бол одоо бог зонхоовын одоо шап байсан. Түүний одоо гол багш нь бол бог зонхоо байсан юм а. За ингээд мөргөл үлдэхэд бол одоо бурханд одоо бурханыг магтан одоо мөргөж байгаа. За бурханыг магтахад бол олон янз байгаа. Бурханы лагшин одоо гайхамшигтай зарилг нь одоо ийм гайхамшигтай юм а гэж одоо магтах тохиолдол байгаа. А гэвч түрүүн хэлсэнчлэн одоо бие хэл сэтгэл гурав дотор сэтгэл нь чухал гэж одоо ярьсантай адилхан бурхны лагшин зарилг таал гурав дотороос тааллын голлож одоо бурханыг одоо магтаж байгаа. За бурхан бол одоо хамаг амьдтыг зовлонгоос асаад салгах их нэгүүлсэнгүү сэтгэлтэй хамаг амьдтыг амар амгалантай болгох асрангуй сайхан сэтгэлтэй. За энэ асрал инэрлийн сэтгэл нь бол түр зуур юм биш. Мөн одоо ялгар үдсэн одоо тийм зүйл ерөөсө биш. Их болсон 6 зүйлийг хамаг амьд нь бүгднийг инэрч хайрладаг асрах тэр бүгдэд одоо асрахгүй сэтгэлээр ханддаг ийм гайхамшигтай одоо таалалтай юм аа. За тэдгээр одоо игэлсэн 6 зүйл хамаг амьдтыг амар амгалантай болгоё, зовлонгоо салгая гэсэн одоо ийм сэтгэлтэй. За тэгвэл бүгдээрээ амар амгалантай болоосоо гэж дан ганцхан бодол төдийгөр биш. Тэдгээр хамаг амьдтыг би амар амгалантай болгоё, ингийн тулд би бодит үйлс хий гэсэн одоо ийм агуу гайхамшигтай сэтгэлтэй юм аа. Ийм агуу гайхамшигтай таалалтай. Бод сэтгэл болон одоо инэрэнгүй сайхан сэтгэлээс бүрдсэн одоо ийм хөлөг онгоцыг одоо бий болгож байна. Хөлөг онгоцыг одоо бүрдүүлж хөлөг онгоцоо бэлтлээ гэсэн. За ингээд бод сатванаар бол одоо 6 бараа мэдийн явдлаар явдаг. Өөртөө бусдыг одоо өөртөө татдаг. Хураахуйн дөрөв гих мэт одоо эдгээр бусд амьдтийн тусыг хийдэг ийм явдал мөрүүд байгаа. За ингээд хөлөг онгоцыг юу хөдөлгдөг вэ гэхлээр бол одоо хөлгийн
хөдөг өнгөцөйг одоо юу хөдлөгдөг вэ гэхээр хөдөг өнгөцийн далбааг нээх дэлгэх үед салхинд салхинд одоо хөдлөгдөж одоо явдаг шүү дээ. За тэгэхээр энэ бодис сэтгэлээр одоо бүтээгдэж бий болсон тэр хөдөг өнгөцийг бодисдын явдлын одоо бодисдын явдлаар одоо хөдөлгөн. За тэгэхээр тэр бодисдын одоо явдлыг хөдөлгдөг гол зүйл нь бол одоо салхи юм аа. За тэр салхийг одоо хөдлөгж байгаа бодисдгэлийг одоо бодисдгэлийн хөдлөгийг урагш нь явуулж байгаа. Энэ явж байгаа гол зорилго нь юу юм бэ гэхээр зовлонгийн далаад унсан тэр олон амьтдыг бурхны одоо ерт төвд амар амгалангийн төвд одоо хүргэх одоо зорилготой юм аа. За ингээд хамаг амьтдыг одоо амар амгалантай болгохын тулд одоо ямар явдлаар явах хэрэгтэй юм бэ гэхээр бодисдын явдлаар явна. Бодисдын явдлаар явахын тулд бодисдгэлийг төрүүлэх хэрэгтэй. Бодисдгэлийг төрүүлэхэд бол одоо энэ энэрнгүй сайхан сэтгэлийг асар удаан хугацаанд өөртөө дадуулсан байх ёстой юм аа. За бурхны утгыг одоо хурлах утгад хөрж бурхны утгад хөрхийн тулд хамаг амьтдыг эндэрч харилсан одоо энэрнгүй сайхан сэтгэл хэрэгтэй. За бодисд өнөр бол бодисдгэлийг төрүүлээд бодисдын явдлаар явах ёстой. Бодисдын явдлаар явахад бол одоо хичээл зүтгэл хэрэгтэй. Хичээл зүтгэл гаргаж чадах юм бол бид одоо олон амьтдыг зовлонгоос нь салгаж амар амгалангийн бурхны одоо төвд хүргэж чаднаа гэж үзэж байна. За ингээ энэ бүгдийг бол тайлбарласан. Тэгэхээр энэ хөлөг онгоцыг өдөрддөг Ахмад нь Сартвайх нь бол одоо бурхан багш юм аа гэж бурхан багшиг одоо ингэж мартсан байна. За бурхан багш бол одоо энэрнгүй сэтгэлээр их энэрнгүй сэтгэлд хөдлөгдөж одоо олон амьтдыг амар амгаланд хүргэхийн тулд бурханы одоо бурхны утгыг одоо гэгэрэлт хүрсэн. Тэр гэгэрэлт хүрээ зогсохгүй одоо олон амьтдыг бурхны утгад одоо хөтлөж байгаа. Хэрхэн хөтлөдөг вэ гэхлээр бидний хүсдэггүй тэр зовлонгийн уг үндэсний юу юм бэ гэхлээр Нисуурст 3 муу сэтгэл дотроос гол үндэс нь бол мунхаг юм. За мунхаг гэдэг нь бол бидний буруу бодлууд бүгдээ мунхагт тулж байгаа. За За мунхаг дотор бол одоо мунхагыг бол дотор нь одоо хоёр ангилдаг. Буруу үзэлд хөтлөгдсөн одоо мунхаг бол одоо хамгийн гол одоо ноцтой асуудал нь юм. Зовлонгийн одоо гол үндэс нь юм. Юмс бүхэн бүгдээр өөрийн мөн чанараараа одоо бүтсэн гэдэг энэ одоо мунхаг юм аа. За бидний одоо зовлонгийн гол уг үндэс нь бол энэ буруу үзэл, буруу бодол. Энэ буруу бодлуудын уг үндэс нь бол мунхаг юм. Энэ мунхаг дотроос юмс бүхэн бүгдээр мөн чанараараа бүтсэн гэдэг энэ буруу одоо бодол, буруу үзэл юм аа. За эдгээр бүгдийг бол одоо арилгаж ээж эдгээр бүгдийг арилгаж олон амьтдыг амар амгаланд одоо хүргэнэ гэж одоо гарч байна. За буруу бодлыг арилгахад, буруу үзлийг арилгахад бол ерөөл тавиад энэ бүгдийг арилгах боломж байхгүй. За буруу үзлийг арилгахын тулд түүний ерөндөг болсон түүнтэй эрс харшилдаг одоо тийм үнэн зөв үзлийг олж авах хэрэгтэй. А үнэн зөв үзэл онлогийг юугаар нь одоо үнэн зөв үзэл онлог гэж нотлох юм бэ гэхээр түүнийг одоо дэмждэг шалгадаг ухаан одоо байх хэрэгтэй. Учир шалтгааны нотлохоо байх хэрэгтэй. Учир шалтгааны дэмжлэг байх хэрэгтэй. Хэрвээ учир шалтгааны үүднээс одоо энийг нотолж чадах юм бол энэ үнэн зөв үзэл гэж одоо үзнэ. А хэрвээ мунхаг гэдэг маань бол одоо бодит үннийг буруугаар харсан буруу бодол юм. Энэ буруу бодол мөн л бол түүнийг одоо дарддаг, түүнийг ницаадаг үнэн зөв үзэл онл байх ёстой. Тэр үнэн зөв үзэл онл нь тэр нь үнэхээр үнэн зөв үзэл онл мөн л бол түүнд одоо дэмжлэг үзүүлдэг учраас үнэн зөв учир шалтгааны нотлох бас байгаа юм аа. За буруу бодлууд, буруу үзлүүд бол одоо учир шалтгааны дэмжлэг байдггүй, учир шалтгаан дээр суурилдггүй. Энэ зүгээр одоо өөрт дадал болсны үр дүнд л одоо энэ бий болдог.
хэдийгээр одоо Несунаст Мош төлөөд маш хүчтэй явагддаг, маш хүчтэй төрдөг боловч үүн дээр учир шалтгааны одоо дэмжлэг байхгүй учраас энэ бол хэдий хэмжээнд одоо хөгжүүлээд авах тусам тэр нь бол одоо хэмжээ хязгааргүйгээр одоо явах боломж байхгүй. Харин үүний нөгөө талд нь үнэн зөв үзэл онлууд бүгдээрээ учир шалтгааны одоо нотлохоотой байдаг, учир шалтгааны дэмжлэгтэй байдаг. Учир шалтгааны дэмжлэгтэй учраас үүнийг хөгжүүлээд авах тусам улам одоо хөгжиж, улам хүчтэй болж ирдэг. За сэтгэл гэдэг маань бол одоо бидний одоо сэтгэлийн мөн чанар нь бол ямар нэгэн одоо хэр халтаагүй ийм одоо гэгэн чаг гэрэл одоо гэгэн чанартай одоо оршиж байгаа юм. За тийм учраас одоо хутгч хутгт нагар чунаан одоо айл дурт гардаг. Үзэл бүгдийг одоо дарсан их инэрэнгүү одоо сэтгэлт энэ их инэрэнгүү одоо таалалт бурханд одоо дээдний номыг айлтсан одоо бурхан багшид мөргөлүүлъя гэж одоо гардаг. За тэгэхээр энэ үзэл бүгдийг төвцэн гэдэг нь бол энэ буруу үзэл бүгдийг одоо төвцэн гэдгийг бол тайлбарлаж гаргаж байгаа юм шүү. За тийм учраас эхлээд одоо бурхан багшид ингэж одоо магтаал өргөсөн байна. Хамаг амьтдыг одоо ийм буруу үзлийг нь арилгаж байж амар амгаланд хөтлөнө гэж хөтлөдөг гэдэг талаас нь бол одоо магтсан. За бурхан багш анх энтэгт одоо заларсан. Энтэгт одоо заларч бурханы утыг олсны гэгээрсний дараагаар бол дээдийн номыг альдсан. Дээдийн номыг альдах 3 одоо номын хурдыг эргүүлсэн. За энэ их хөлгний одоо байр суурьнаас бол ингэж үздэг. Ер нь бол бурханы шашин дотор бол одоо бурханы шашны бурхан багшийн айлдвар сургаалыг 3 сав аймагт одоо хувааж тайлбарладаг. За баг хөлгний одоо үзэл онлоор бол их хөлгний сургаал номтыг бол одоо хөлийн зөвшөөрдөггүй. Харин их хөлгний байр суурьнаас бол одоо бурхан багшийн айлдварыг бол 3 хувааж одоо үздэг. 3 номын хүрдэн дотор ангилдаг. За ингээд бурхан багшийн одоо айлдсан тэр 3 одоо номын хүрдийг өөр өөрөөр одоо тайлбарлаж байгаа тэр одон одоо сургаал номлыг бол хутагт нагарж байна асанга тэргүүтээ одоо эрдэмтэд энэ мэрэгдээдсүүд бол одоо улам тайлбарлаж улам дэлгэрүүлсэн. За ингээд бурхан багшийн одоо айлдвар бол айлдварыг 3 ангилж байгаа. Эхний айлдвар нь бол одоо хотгтын 4 үнний айлдвар сургаал байгаа. За энэ хотгтын 4 үнний одоо номлыг бол бурхан багш нийт чамнарт одоо альцсан. Харин 2 дахь номын хурд буюу одоо энэ бэлэг орметийн сургаал номлыг бол онцгой чамнарт одоо альцсан. За энэ үед бол одоо хүм үнэхээр бод сэтгэлийг төрүүлэх ийм чадвартай ийм боломжтой шавнарт бол тусгайлан одоо айлдсан ийм ном юм. За эхлээд бол бод сэтгэлтэй холбоотой тэр бод сэтгэлийг төрүүлээд ямар явдал мөрөөр явах тухай 6 параметрын одоо айлдвар байгаа. Эдгээр бүгдийг бол эдгээр 6 одоо явдал мөр дотор бол ялангуяа тэр одоо бэлгүүний хэсэг дээр байгаа. Бэлгүүний хэсгийг бол маш гүнзгий тайлбарлаж одоо айлдсан. За За тийм учраас бол 2 дахь номын хүрдийг бол бэлэг өрмөдийн сургаал гэж одоо нэрлэдэг. За бэлэг өрмөдийн сургаал дотор гарч байгаа одоо гол тайлбар, гол онол нь бол хоосон чанарын онол юм. Хоосон чанарын онолыг одоо анхааран авлага болгодог, хоосон чанарыг одоо суралцдаг, түүнийг одоо суралцж түнд одоо түнд суралцахад бол олон янзын арга байгаа. За энийг бол ялгаж одоо 3 дахь номын хурдын үед одоо бас та одоо гүнзгийрүүл одоо тайлбарласан хэсэг бас бий. За ингээд 3 дахь номын хурдан дотор бол мөн одоо сэтгэлийн мөн чанарыг одоо тайлбарлаж ялцсан хэсэг бас байгаа. Ингээд 3 дахь номын хурдан дотор бол 2 янзын одоо айлдвар байгаа. За ингээд анх дахь номын хурдыг бол одоо айлдсан айлдахт бол маш олон янзын шавнер байсан. За ийм шавнер олон шавнер байсан. За тэгээд анх дахь номын хурдыг бол одоо 7
Зарилэг буусан 7 шав гэж байдаг. Эдгээр 7 шавнаар бол бүгд одоо маш хүчтэй дэлгэрүүлж чадсан. Харин их хөлхний сургаал номлол бол бурхан багшийг нирван дөрийг үзүүлснээс хойш одоо хэсэг хугацааны дараа бол дороочсон юм аа. За ингэж дороочсон тасарсан энэ ном сургаалыг бол одоо хутагт нагарж байна. Асанга тэргүүт мэрэгд ээлсд бол одоо дороочсныг улам сэргээж сэргээсэн улам хөгжүүлсэн. Ингээд дундаа тасарсан учраас хэсэг хугацаанд одоо ингэж тасарсан байгаа. За ингээд энэ их хөлгний одоо ном сургаалыг бол хутагт нагарч байна. Асанга нарт дамжуулж өгсөн нь бол майдар мандшүр бурхтууд юм аа. Майдар мандшүр бурхтууд бол бурхад учраас бурхан учраас за энэ бол одоо онцгой төрөлтөнгүүд учраас бол одоо бие махбод гэх мэт одоо насны хэмжээ гэх мэт бол ийм зүйл байхгүй. За бурхан багшийн дэргэд бол шатар 8 бодит доноор байсан. Энэ мандшүр бол майдар бурхтууд бүгдээрээ шатар 8 бодит доноор дотор одоо бурхан багшийн шав болж бурхан багшаас одоо зэрлэг одоо хүлээж авсан. Мандшүр бурхан бол одоо гүнзгий үзлийн номлыг одоо хөгжүүлэх авч үлдэх ийм зэрлэг хүлээсэн. Майдар бурхан бол одоо агуу явдлын одоо үзэл сургаал номлыг хүлэн өөр дээрээ одоо үүрэг хүлээж авсан ийм учиртай. За хотогт майдар бол одоо хоосон чанарын үзэл онлыг бол номлон тайлбарладаг. Гэхдээ түүний одоо онцлог нь юу юм бэ гэхээр бол одоо агуу явдал буюу одоо бодсодын явдлыг бол голлож байгаа. Агуу явдал гэдэг маань боллоор одоо өргөн дэлгэр ном гэсэн үг биш юм аа. Энэ бодсодгийг анхааран авлага болгож одоо бодсодгийг төрүүлэхэд маш олон янзын газар мөрийн одоо олон эрдэмүүдэд одоо суралцах хэрэгтэй байдаг. Тийм учраас бол энийг одоо олон зүйл суралцдаг учраас агуу явдлын мөр гэж одоо нэрлэж байгаа. Харин гүнзгий үзлийн одоо хэсэг байгаа. Гүнзгий үзлийн хэсэг гэдэг нь бол хоосон чанарын одоо сургаал номлыг голлолдог. Хоосон чанарын одоо сургаал номл бол шууд ойлгож авдаг зүйл ерөөсөө биш. Маш гүнзгий утгатай учраас энийг бол гүнзгий үзлийн мөр гэж одоо нэрлэж байгаа. За энэ дэр бол одоо маш олон сэдвийг одоо хамруулж одоо тайлбарладаг. Хоосон чанар дээр голлддаг учраас тодорхой одоо зүйлүүдийг тайлбарладаг учраас агуу явдлын одоо гэж нэрлэдэг. За ингээд үзэхлээр бол одоо энхүү гүн үнцгийн үзэл онлыг өөр дөрөө хүлээж үн номыг одоо дэлгэрүүлэх өөрөг хариуцлага хүлээсэн бол мандшүр бурхан юм. Тийм учраас мандшүр бурханаас одоо дамжигдж ирсэн гүнзгий үзлийн одоо явдал мөр гэж одоо нэрлэж байна. Үүн дээр нэмээд одоо нэгэн одоо дамжлага нэмэгддэг. За тэр нь юу вэ гэхээр агуу их явдлын одоо мөр гэж одоо нэмэгддэг. Энэ яагаад ямар учиртай байг гэхээр майдар бурханаас дамжигдж ирсэн одоо агуу явдлын мөрийг гүн гүнзгий одоо үзэл онолтой холбож одоо үзэл судлалж улам одоо гүнзгийрүүлэн одоо анхааран авлага одоо болгодог ийм одоо мөр байгаа юм. За мандшүр бурханаас одоо шууд сонссон одоо мандшүр бурханаас одоо шууд өвдөс хүртсэн одоо ийм дамжлаг байдаг. Энэ юу гэхэл хоосон чанарын ойлголттой ийм одоо шавнарт бод сэтгэлийн одоо өвдсийг одоо хүртээдэг, бод сэтгэлийг одоо төрүүлдэг ийм нэгэн өвдөс байгаа. За энэ юу гэхэл энэ юу гэж нэрлэдэг вэ гэхээр агуу их явдлын одоо мөр гэж нэрлэдэг. Агуу явдлын мөр дээр нэмэгдэж хоосон чанарын үзэл онл нэмэгдэж байгаа учраас үүнийг бол одоо агуу их явдлын мөр гэж одоо нэрлэж байгаа юм аа. За тэгээд энэ бод сэтгэлийг одоо голлдог учраас одоо агуу их явдлын мөр гэж одоо нэрлэж байгаа юм аа. За жишээлбэл одоо Шалттайвагийн бодсодын явдалд орохыг одоо тайлбарлаж бод сэтгэлийн өвцгийг одоо дэлгэрүүлсэн. За тэр бод сэтгэл Шалттайвагийнээс илаа дараа дамжигдж ирсэн одоо энэ одоо дамжлаг байгаа. Энэ бол
шалтгаан гэх нь одоо дамжуулсан үлдээс нь одоо дамжлагын агуу их одоо явдлын дамжлаг гэж нэрлэж байгаа. За тэгээд энэ нь бол одоо илт онхон одоо чимэгдэр чимэгт гардаг одоо гол гол өвцөд юм. За түүнд түүний дараагаар бол төв дурхын одоо өвц дээр үндэслэлж явдаг одоо гүн үнцгийн одоо үзлийн хэсэг байгаа. ингээд самаа сэрлэн бат одоо агуу явдлын болон гүнзгий үйлслийн хоёр өвдөс хоёулаа одоо сэрлэн бат бол байгаа. Хоёулаа лам сэрлэн ба бол энэ хоёр өвдсийг хоёул ингээд хүртсэн шантитавагийн одоо агуу их явдлын дамжлагыг бас одоо өөрөө хүлээж авч энэ дамжлагыг одоо хүртсэн ийм хүн юм. За ингээд лавн сэрлэнбагийн одоо шав нь бол шантитавагийн лавн сэрлэнба бол одоо багш нараа шүтэж эдгээр олон одоо өвдсүүдийг хүртсэн. Лама сэрлэнбагаас харин одоо жоужи адшагийн одоо эдгээр өвдсүүдийг бол бүгднгийн одоо хүртсэн байгаа. За шантитавагийн энэхүү одоо өвдсийг хүртэхдээ гүн гүнзгий үзлийг гүнзгий үзлийг агуу явдлын одоо мөртөө уйлдвал холбуулан холбон одоо анхааран авлага болгосон. За адшагийн бол одоо мэдээж хэрэг энтгэхт бол маш олон шавтай ийм хүн байсан. Кевч одоо түүний онцгой ерөөл барилдаг нь бол төвдийн ард түмэн байсан. Тийм учраас төвдөд заларч одоо энэ гүн гүнзгий өвдсүүдийг одоо дэлгэрүүлсэн байгаа юм аа. Төвдийн одоо төвдөд Лалама ишийн од үнэхээр одоо Лалама ишийн од эцэг хүү хоёр бол одоо үнэхээр маш их одоо хичээл зүтгэл гаргаж одоо Адшагийн гэнийг бол төвдөд залсан маш их бэрхшээлийг даван туулсан. За Адшагийн одоо төвдөд залраад одоо маш олон онцгой шавнарт одоо номын альдур альдсан. За түүний дотор бас бол Боромдон гэгийн бол үнэхээр онцгой юм. Боромдон гэгийн бол Адшагийн та маш олон төрөлд олон төрөл дамжиж одоо багшийн барилгатаа явж ирсэн байгаа. Боромдон гэгийн бол энгийн дүртэй хүн байсан. Энгийн одоо хүн гинэн сахилтай энгийн хүн байсан боловч түүний шавнар дотроос одоо асар гайхамшигтай одоо юм хуургууд бол одоо төрөн гарсан юм аа. За тэгээ эдгээр бүгдийг бол одоо хойно дэлгэрэнгүй тайлбарлал нь энэ удаад бол их дэлгэрүүлэх шаардлага байхгүй. За түүний дараагаар бол одоо богд зонхоод мөргөл үлдсэн байгаа. Богд зонхоовыг одоо магтан мөргсөн байна. За богд зонхоо хэрхэн магтсан бай гэхэлэр их тэрэгтэн нарын үзэл онлог хооронд нь холихгүйгээр одоо номлол сургаалаа альцсан гэдэг талаас нь бол магтсан. Энэ бол богд зонхоовын нэгэн онцгой эрдэм юм. За бурхам одоо жишээлбэл их бодмирийн зэргийг аваад үзэхэд нийтийн одоо номлол нийтийн явдал мөрийг одоо номлох үедээ бол асанга тэргүүтэй асанга болон бас вандуу тэргүүтэй эрдэмтдийн асанга ахан дүүсийн одоо ном сургаалаас номлолоос бол иш татсан байна. А харин үлэмж үзэхүй буюу одоо хоосон чанарын үзэл онлыг одоо тайлбарлах үедээ үед бол асанга тэргүүтэй асанга болон одоо Басуу вандуу нарын номлолоос бол иш татаагүй. Яагаад татаагүй вэ гэхэлэр ер нь богд зонхо бол хоосон чанар худагт асанга басуу вандуу нар бол одоо энэ хоосон чанарын тухай номлолсон байдаг. Их сурвалжууд энийг одоо тайлбарласан олон их сурвалжууд байгаа. Гэвч богд зонхо бол одоо хоосон чанар гэж гарсан болгоныг одоо наашин татдаг. Энэ хоосон чанарыг гаргаж байгаа, хоосон чанарыг тайлбарлаж байгаа энэ одоо номын гол үг үндэс нь юу вэ нү? Цаашаа ямар их сурвалж дээр тулж гэнэ үү? Тэр их сурвалж нь ямар үзэл онлыг бүддийн гүн ухааны одоо ямар ямар үзэл онлыг баримтлалтгүй гэдгийг бүрэн гүйцэд мэдчихэж. За энэ одоо их сурвалж нь бол одоо юмд тулж байгаа юм аа. Тийм учраас Асангагийн одоо ном сургаал дотор байгаа тэр хоосон чанарын үзэл онлыг бол их одоо хоосон чанарын үзэл онлыг тайлбарлах үедээ татаагүй. Харин хутагт нагарж байна тэргүүтэй. Чандра гэрди тэргүүтэй
эдгээр эрдэмтдийн одоо парасангийн төв үзлийг одоо голж тайлбарласан учраас гутагт нь гарч байна. Дармакритик гэх мэт эдгээр эрдэмтдийн ном сургаалаас бол ишил татсан байдаг. Тийм учраас ямар зүйлийг тайлбарлаж байна уу? Тэр тайлбарлаж байгаа зүйл нь тэр зүйлийг ямар үзэл онлоос одоо ямар үзэл онлоос ямар их сурвалжаас одоо гаргаж ирэх үү гэдгийг бол маш их хооронд нь одоо ялгсан байгаа. Тийм учраас их тэрэгдэн нарын үзэл онд хооронд нь холихгүйгээр одоо номлосон гэж одоо магтсан байгаа. За Богзонховын одоо айлдварт гардаг шүү дээ. ертөнцийн одоо 6 чимэг 2 дээд гэж алдарсан эдгээр эрдэмтэн мэрэгдийн ном сургаалд ерөнхий ойлголт төдийгөр одоо битгий сэтгэл ханаарай. Маш гүн гүнзгий одоо наривчлан судлах хэрэгтэй шүү гэж одоо айлцсан. Үнэхээр одоо Богзонхой бол гагүй гайхамшигтай эрдэмтэн гэдэг нь үнэхээр одоо нотлогддог, батлагддаг юм. Тийм учраас энэ хэсэг дээр бол одоо их тэрэгтэн нарын үзэл ондын хооронд нь одоо холихгүйгээр холж хутхгүйгээр одоо айлцсан гэж магтсан байна. За ингээд энэ хүртэл бол одоо мөргөлийн одоо тахилын өгүүлэл гэдэг хэсэг нь бол гарч байна. За түүний дараагаар бол төөрөхөн ам тангараг гэж байдаг. За түүний одоо сайтар альцсан одоо дээд өвсийг буюу одоо бодис сэтгэлийг дадуулах ёс, өөртөө одоо бий болох ёсыг бол одоо ямар ёсоор одоо номлосон яг түүнчлэн одоо би тайлбарлая, номлоё гэж гарч байна. За ингээд энэ олон одоо дээдс багш нараас өвлөгдөж уламжлагдж ирсэн одоо эдгээр өвсийг аль одоо ямар байна ямар ёсоор номлосон яг түүнчлэн одоо би номлоё гэж гарч байна. За тэгвэл түүний дараагаар нь бол одоо сонсхийг хүсэмжлэх хэсэх байгаа. Их хөлгөний одоо мөрд хов төгөлдөр та бүхэн одоо сайтар сонсороо гэж сүсэглэн сонсороо гэж гарч байна. За тийм учраас одоо их хөлгөний ном сургаалд одоо сүжигтэй их хөлгөний сургаал номлолд одоо хувтай ийм хүмүүс бүгдээрээ өөн дотороос бодис сэтгэлийг эрхэмлдэг хүмүүс одоо анхаарал сонсох хэрэгтэй. Миний хувьд одоо бол би үнэхээр бодис сэтгэлд бол чин сэтгэлээсээ одоо сүсгэлж итгэдэг. Хэдийгээр одоо онцгой одоо тийм ийм туршлага зүйл байхгүй ч гэсэндээ би аль чадхаараа бодис сэтгэл хичээдэг. За энэ номын айлдвар 2-7 хоног үргэлжлэх нь үү? 1-7 хоног үргэлжлэх нь үү? Тодорхой мэдэхгүй байна. Ямар тач энэ хугацаанд энэ номын айлдвар суух үедээ та бүхэн энэ номонд гарч байгаа зүйлүүдийг өөрөө сэтгэлдээ буулгах нь бол маш чухал шүү. Ном хийгээд сэтгэл хооронд зай үлдээх юм бол энэ номонд одоо суусны үр дүн гарахгүй гэсэн үг. За орчин үеийн одоо хүмүүсийн ярилгаар бол одоо толгоогоо сайн одоо ажилуулах хэрэгтэй, уурга тархаа сайн ажилуулах хэрэгтэй. Толгоогоо ажилуулж өөрийн дотоод сэтгэлдээ нийцүүлж чадахгүй бол одоо зөвхөн мэдлэг төдийд л одоо үлдэн гэсэн үг. Энэ бол бидний сэтгэлд нөлөө үзүүлэхгүй гэсэн. Сэтгэлдээ одоо өөрчлөлт оруулахгүй бол сэтгэлдээ нөлөө үзүүлэхгүй бол энэ зүгээр нэг мэдлэг, хуурай мэдлэг төдийд одоо хоцорно. За ингээд ийм одоо буруу зуршил суух юм бол одоо нэг хэсэг хугацааны дараа сүсэх бишэрлээ ч одоо алдах тохиолдол одоо болно шүү. Тохиолдол бий болно. Тийм учраас одоо бид толгоогоо сайн ажиллуулах, уурга тархиа сайн ажиллуулах хэрэгтэй. Сайн одоо судлах хэрэгтэй. Ахин дахин нягтлж одоо үзэх хэрэгтэй. Ахин дахин нягтлж судлалж ингэж явсаар байгаад өөрийн одоо сэтгэлд үнэхээр одоо нэг ийм өөр шин ойлголт одоо бий болж ирнэ. За толгоогоо ажилуулахгүйгээр сайн бодохгүйгээр өө сэтгэлээ засах хэрэгтэй шүү, сэтгэлээ ононгохдох хэрэгтэй шүү гэд зөвхөн энэ төдийгөр явах юм бол төдийлөн одоо амжилтанд хүрэх чадахгүй. Олон дахин нэгтлж судалж, олон дахин бодож ээж одоо тэр хүний сэтгэлд өөрчлөлт орж байгаа. Ингэснээрээ сэтгэл нь одоо засагдж байгаа хүн байгаа. Ингэхгүйгээр ийм одоо нэгтл судлахгүйгээр сэтгэлээ засаж байгаа хүн байгаа. Энэ хоёр дотор бол маш их ялгаатай байгаа.
Тийм учраас одоо манай энэ шавнырыг бол дотор нь хоёр хуваадаг шүү дээ. Хур цухантай шавнар, бүдүүн ухаантай шавнар гэж одоо хоёр ангилдаг. Хур цухантай шавнар бол одоо тухайн номыг энэ үн номыг үзэж судалснаар, уншиж судалснаар өөнийг одоо дагаж мөрлснөөр ямар үр дүн гарах нь, үр дүн байна уугүй юу? Ямар үр дүн гарах нь уу гэдгийг одоо судалж үздэг юм. Эхлээд бол эргэлзээ төрүүлдэг. Ингээд эргэлзээ төх юм бол судалж үзэн шүү дээ. Нэгтлж лавлуж үзнэ. Лавлуж үзхийн хэрэгээр оо энэ номыг одоо үзснээр надад ийм үр дүн гарах юм байна. Ийм ашигтай юм байна гэдгийг олж харж чадна. Тийм учраас хамгийн эхлээд эргэлзэх нь бол маш чухал юм. Эргэлзэх юм бол асуулт гарна. Асуулт гарах юм бол хариулт, асуулт байх юм бол хариултыг хайна. Хариултыг хайх юм бол түүндээ одоо хайснаа олж авч чадна. Хэрвээ эргэлзээ байхгүй бол асуулт байхгүй. За тэгээ асуулт байхгүй бол одоо түүндээ ямар нэгэн хариулт олж авч чадахгүй. Тэгэхээр ингээд ямар нэгэн одоо чухал зүйлүүдийг бол тэгсийгээд орхично гэсэн. За тийм учраас бид өнөөдөр Дэдийн номыг тайлбарлаж байгаа. Дэдийн ном дотроос бүр их хүлгний ном сургаалыг тайлбарлаж байгаа. Энэ номыг үзэж судлахын үед бид заавал тхүү учир шалтгааны үүднээс нэгтэл судлах нь бол маш чухал юм аа. Хэдий хэмжээнд учир шалтгааны үүднээс нэгтэлж мэдсэн тэр зүйлээ өөрийн дотоод сэтгэлдээ одоо сэтгэлдээ нийцүүлэх нь бол маш чухал юм. Төвдүүд бидний одоо номонд гардаг номлол бүтээл гэж гардаг. Номлол гэдэг нь болохоор мөн чанар нь юу байноу, учир шалтгаан нь юу байноу гэдгийг номлын үүднээс сайн ойлгож авах. За түүний дараагаар тэр ойлгож авсан тэр зүйлийг сэтгэлдээ бий болгож одоо эрдэм бий болгох бүтээх гэсэн. Тийм учраас номлол бүтээл гэдэг ийм яриа байгаа. За мөн одоо үүн дээр нэг сонсох, санах, бяцлах гэсэн одоо ийм гурван зарчим байдаг. Эхлээ сонсно, сонссон зүйлийг одоо нэгтэл судлах гэсэн үг, дараад нь санах буюу нэгтэл судлах гэсэн үг. А багш ингэж айлдж ийм байлгүй яах вэ гэж орхих биш. Энэ учир нь ийм одоо учир шалтгаан байна, ийм юм тайлбар байна гэдгийг одоо нэгтэл судалж яж баттай мэдл ойлголт болгоно. За тэрхүү баттай ойлголтыг, баттай мэдлгийг бид нэр одоо ахин дахин өөртөө дадлага болох хэрэгтэй, дадуулах хэрэгтэй. Дадуулчих юм бол ямар нэгэн учир шалтгааныг хайхгүйгээр тэр ойлголт нь аяндаа одоо өөртөө бий болж эхлэх юм аа. Тийм учраас энэ дадлагын хүч, дадлага болгосны нэгэн хүч одоо бий болж эхэлдэг. За ийм дадлага, хүчтэй дадлага бий болсноор бидний сэтгэлд өөрчлөлт одоо орж эхэлдэг юм аа. За ингээд сонсохыг одоо хүсэж байгаа хүсэхдээ бол одоо савны 3 гим 6 одоо ойлголттой байж гэж одоо ном сонсох хэрэгтэй гэж гардаг. Энийг одоо дагах хэрэгтэй. За ингээд бод эрдэнэт бод сэтгэлийн өвсхийг одоо гаргадаг. Сонрын дамжлаг, их одоо дамжлагыг тайлбарлая гэж гарч байгаа. За энэ дотор бол одоо энэ сонрын дамжлаг гэдэг үгийг одоо анхаарах хэрэгтэй. За асангаа болон одоо бусад одоо эрдэмтэд хотогт нагарч байгаа одоо эрдэмтдийн ном сургаалт гардаггүй тийм зүйлийг бол одоо сонрын дамжлаг гэж нэрлэдэггүй шүү. Бурхан багшийн айлдаагүй зүйлийг сонрын дамжлаг гэж хэлэхгүй. За зөвхөн сонрын дамжлаг гэж юу хэлэх юм бэ гэхлээр энэ номон дор гарч байгаа эдгээр зүйлүүдийг анхааран авлага болгоод дадлага болгож мөрдлөг болгож өөрө практик хийх үед өөрт нь өөр нэгэн тим одоо онцгой нэгэн тим одоо туршлага бий болж эхэлдэг. Тим учраас багш нар өөр өөрсдийн тэр одоо онцлог бусад одоо хүмүүст байдаггүй зөвхөн өөрт нь төрсөн одоо тэр туршлагын үүднээс одоо тэр тухайн зүйлийг тайлбарлах юм бол тэр нь одоо сонрын дамжлаг гэж одоо нэрлэж болох юм байна маа. За энэ ном дотор гарч байгаа зүйлүүд нь бол одоо их юуны төрөнд гол нь бол одоо бод сэтгэлийг одоо тайлбарлаж байгаа. Бод сэтгэлийг одоо тайлбарлах үүн дотроос бүр одоо өөрийгөө бусдтай адилтгаж, бусдыг өөртөө адилтгаж, өөрийн оронд бусдыг тавих энэ нарийн одоо өвцгийг бол одоо бүр илүү онцгой шамнарт нь бол номлож тайлбарласан.
За тийм учраас энэ одоо өвдсүүд бол одоо бүр одоо илүү их буянтай, хурц ухаантай ийм шамнирт бол одоо онцгойлон альсан учраас оюуныг судлах, оюунаа судлах цонрын дамжлаг гэж одоо нэрлсэн байна. За энэ номыг одоо энэ өвдсийг тайлбарлахад хоёр хэсэг байгаа. Эхлээ нэгдүгээр нь бол энэ хүү өвдс ямар одоо дамжлагаар ямар одоо үүх түүхээр одоо явж ирснийг одоо түүхэн талаас нь тайлбарлана. За түүний дараагаар бол одоо гол өвдсийг тайлбарлана гэсэн ийм хоёр хэсэг байгаа. За нэгдүгээр нь бол одоо энэ хүү өвдсийн их сурвалж нь уг одоо сурвалж нь юу юм бэ гэхлээр энэ хүү одоо Аршан нь Дэди номын эрдэнэт бод сэтгэлийн энэ хүү өвдс нь бол одоо сэрлэн байгаас та одоо дамжсан юм аа гэж оюун судлахын 7 утга номонд одоо гарсан байна. За ер нь бол одоо бурхан багш 84,000 номын зөвцөг альцсан 84,000 одоо муу сэтгэлийн ерөндөгт 84,000 номын зөвцөг альцсан. Нөгөө талаас нь бас одоо номын 3 хүрдийг одоо эргүүлсэн байгаа. Эргүүлсэн гэж одоо тайлбарладаг анх дахь номын хүрд нь бол гутгийн 4 үннээс сургаал. За түүний дараагаар нь бол одоо бэлэг өрмөдийн одоо сургаал номлыг тайлбарлсан. За түүний дараагаар бол одоо бурхны одоо сэтгэлийн одоо гэгэн гэрэл сэтгэлийн одоо мөн чанарыг голлож тайлбарлсан нэг хэсэг байгаа. За 3 дугаар номын үрдэнд бол 2 янзын хэсэг байгаа. 1-дүгээрт нь сэтгэлийн мөн чанарыг одоо тайлбарлсан нэг хэсэг. Нөгөө хэсэг нь болохоор одоо бэлэг бармадын сургаал дээр тайлбар хийсэн тааллын тайлбар гэдэг одоо ийм хэсэг байгаа. За ингээд 3 дахь номын хүрднийг бол дотор нь одоо ингэж хоёр хувааж болно. За энэ мэтчлэн одоо ингэхүү одоо 3 номын хүрдийг номын 3 хүрдийг одоо эргүүлсэн ингэж одоо үздэг. За эдгээр одоо айлдвар сургаал бүгдийг хураах юм бол би болон одоо бид баримтлах эн дүрлийг гүнд хоцроолгүйгээр одоо арилгах бүрэн гүйцэд арилгах нэг хэсэг. За энэ хэсэг дээр бол бид баримтлахыг одоо гаргаж байна. За энэ хэсэг дээр бол хоёр зүйл байгаа. Нэгдүгээр нь бодглын бие, юмсийн бие гэдэг одоо ийм хоёр зүйл байна. За мэдгэдэхүүн юмсийг бол одоо хуваахад Агшин нар эвдэрдэг. Агшин ахинд эвдэрдэггүй гэсэн одоо ийм хоёр зүйлд ангилдаг. Мөнх бус хийгээд мөнх гэж одоо хоёр хуваадаг. За хоёр дагуурт нь бол одоо хай орхих ёстой. Эсвэл авах ёстой ийм зүйлүүд байдаг. Энэ талаас нь одоо тайлбарладаг нэг хэсэг бий. За бурхны шашин дотор бол одоо авах гэхийн одоо номлыг авах гэхийн зүйлийг одоо номлодог. За ингээд бурхны шашны одоо энэ олон ном сургаалуудыг дотор нь ангилахтаа ямар зоригтойгоор одоо энэ номыг альцсан бэ гэдгээр нь олон янзаар одоо ангилдаг юм аа. За энэ дээр энэ хэсэг дээр бол одоо бодглын бие болон одоо юмсийн бие гэдгийг одоо тайлбарсан учир нь юу вэ гэхээр За энэ ном бол одоо шанд тэвгийн өвдс төр одоо үндэслэж байгаа. Шанд тэвгийн бол одоо томьёолын төдийд чимс бүхэн мөн чанараар бүтээгүү гэж үздэг. За энэ одоо үзэл онолыг бол одоо Чандра Гэрдигийн одоо маш нэг дэлгэрэнгүй тайлбар болсон байдаг. За 20 дахь талаас нь одоо би үгүй нарийн болон бүдүүн гэж одоо ангилахгүй. За зовлон жаргалыг одоо амсдаг. За зовлон жаргалыг би болгодог. Уг үндэс болон одоо үр дагавар тэр үр дагавар талаас нь тайлбарладаг. За үүн дээр нэмээд одоо
эдлдэг болон эдлэгдэх хүн болон эдлэгч гэдэг талаас нь одоо тайлбарлаж байгаа. За тийм учраас энийг бол бодгол болон юмс гэж одоо хоёр хуваасан байна. За ер нь бол одоо бодгол гэдэг маань юмс дотор ордог. Өнөөдөр цай өгөх үү? Цай өгөх үү? А 3 цаг болох гэж байна. За эхлээд төр завсарласан дээр юм байна. За түрүүн 1 цагт эхэлсэн. За тийм учраас одоо эхлээд 1 төр завсарлачээ. За тий түрүүн саяны одоо тайлбарласанчлан одоо эдлэгдхүн гэдэг нь бол юмс гэж нэрлэж байгаа. Эдлэгч гэдэг нь бол бодлого эдлэгчийг бодлого гэж нэрлэж байгаа. Орчлон хорвоод одоо орчлонд төрөл авж байгаа нь бол одоо P гэж баримтласнаас болж төрөл авдаг. За ингээд эдлэгч бодгол эдлэгдхүн юмс гэдэг ийм хоёр зүйл дээр одоо энэ бодголын би юу гэдгийг бол тайлбарлах юм аа. Эдгэрийг буруу ойлгосон учраас эдгэрт одоо эдгэрийг буруу ойлгосон учраас үүний үр дагаврт одоо би гэдэг баримтлууд бол хүчтэй би болж эхэлдэг юмсийн би бодголын би гэдэг одоо буруу бодлууд би болдог. Энэ буруу бодлуудыг одоо арилах буруу үзлүүдийг арилах хэрэгтэй. За энэ бол нэгдүгээр энэ арилах арга замыг одоо айлцсан бол нэгдүгээр хэсэг юм. А түүний дараагаар бол бусдын тусыг хийх хязгааргүй одоо амтэн намт окторгуутай адилхан энэ одоо окторгуу сацуу хамаг амттыг энерж хайрлаж тэдэн туслая гэсэн одоо энэ бод сэтгэлийг гаргасан одоо хэсэг байгаа. За ингээд энэ хоёр бол нэгдүгээрх нь бол одоо баг хөлгний одоо номлолууд дараагийнх нь бол их хөлгний номлол болдог. За ингээд одоо төр завсарлыг та бүхэн бүгдээрээ бийдсаарай. Цаа ухаас өмнө одоо бий сассан дээр хэрвээ одоо шимэр байх үед одоо цаа уух юм бол та санагдахгүй байх.